M-Pop Entertainment News ирэх юм дүүзэгчтэй орчин цагийн залуу уран бүтээлчид бол энэ урлаг соёлыг авч явж байгаа шижгэнсэн сайхан залуучууд гэдэг лээ. Ингээд Монголын хошин урлагийн одоо энэ цаг үеийг авч явж байгаа залуустайгаа уулзж байна. Ингээд Emotes Production маань одоо гамбаа сүрэл дотгоо нартайгаа хамтраад залуучуудыг байлдан дагуулж штэ тоглолт үнэхэр гайхалтай юм аа. За баярлаа. Юуны өмнө Channel 11-ийг үзэж байгаа нийт үзэгчдээ өнөөдрийн мэндийг хүргэе. Тэгээд бид бүхний одоо ээлжтэй тайзны уран бүтээл болох аз жаргалыг шеэрлэх нэртэй тоглолт маань маш амжилттай өдөр бүр солийн төвөргөнд тоглогдоод явж байна. За гамба маань маш олон сайхан дөрүүдийн бүтээд үзэгчд маань хайртай байд. Энэ удаа одоо үзэж амжаагүй явж байгаа үзэгчдтэй зориулаад хэлэхэд ямар дүрээр одоо зүгээр амьдтын илгийг авч цухтаагаад байна да. За баярлалаа. Тэгээ танаа телевизээ үзэж байгаа залуустаа би юу нэгчлэн залуус үздэг ТВ байх гэж боддог. Тэгээ залуустаа бас энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ сайхан налгар намрын мэндийг хүргэе. Тэгээд Emotes Production-ийнхаа найз нар ахнартайгаа нийлээд аз жаргалыг шеэрлгээд шоу тоглолтоо соёлын төвөргөнд 9 сарын 19-нд эхлээд одоо маш амжилттай тоглож байна. Өдөр болгоо одоо баг танхим дүр үзэгчдтэй плейдний одоо хомсдол болж эрэлттэй маш сайхан тоглолт болж байна. Тэгээд үзэгчд бидний тоглолтыг маш сайхан хүлээж авч байна. Залуу хүмүүс нийлсэн гэдэг утгаараа бас их ирч хүч мэтрүүлсэн сайхан тоглолт болж чадж байна. Тэгээд миний хувьд яг 6-7 номертой тэгэл янз янзын л дүрүүд тоглож байна. Эмхтэй ч болж байна, эрэгтэй ч болж байна, хүүхэд ч болж байна, хөгшин ч болж байна тий. Ийм болохоор л одоо хошин урлагийг үзэгчид 6 наснаасаа 60 насан хүртэл одоо мэрэгжил, соёл, урлаг одоо боловсрал зэрэг зэндэ хамаарахгүй үздэг юм бас гайхалтай урлагийн нэг болон хөгжсөн билээ. Үүнийг хөгжүүлж явж байгаа залуучууд та бүхэндээ дахин баярлалаа. Ингээ төтөх аа. Нилээ ахаа гэсэн чи жоох өө яасан миний хүүг их маягтай нь. Ингээд гамбас өрлөлт отхоо нартайгаа ингээд энэ цаг үеийн бас зүгээр л яг уу ингэж хоёр талаасаа хамтарсан гэдэг нэртэй боловчгүй бол бид нар бүгдээрээ хоорондоо найзууд ингээд хамтраа тоглосон чинь одоо хамгийн маш гоё байгаа нэг зүйл нь юу байна? Гэхдээ за ямар ч хэлсэн энэ сувгийг үзэж байгаа нийт үзэгчдээ бас энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд гамбаа сөрөл дотгоо нартай би бол одоо нэгэн дайзан дээр хамтар шингэж уран бүтээл хийж үзээгүү. Тэгээд хийж үзээ их гоё байна. Бас залуу хүмүүс бас эрч хүчтэй сайхан байна. Санаа сэтгэл нийлж байна, гар нийлж байна. Үнэхээр сайхан байна. Тэгээд жүжигчин хүмүүс чинь тэрнтэй нэг хамт тоглож үзэх гэсэн гэдэг шиг. Би гамбаатаа нэг кинон дээр л тоглож байсан болохоос ингээд тайзан дээр ойл хамтар тоглож үзэж байгааг. Гамбаатаа тайзан дээр тоглох 2-1 харж инесэр бол хайх юм. Би энийг хэлж байгаа юмыг харж шоолол ерөөсөө. Тэр нь илүүтэй болчиход ерөөсөө тэгээд гамбаа маань нэг үглэхээр л энийх юм. Би өөдөөс нь гамбараа нэг үглэхээр өөдөөс нь нэг. Тэгээд 2-1 л хөгж өгөөд л үжих юм ерөөсөө. Тэр яг та хоёр ч одоо харилцсан бие биенийхээ л илгийг авч цухтаагаад байгаа юм биш. Харин тий. Цухтаагаагүй 2-1 л тэмүүлээд байгаа ерөөсөө. Өмнө нөгөө энэ хоёр бид гуравч нөгөө их хотын залуус гэх киноны. Аха. Бас яг юм гурван одоо битээр найз ингээд бас ингээд тоглож байсан байхгүй. Битээр найз одоо төд ах болохоор хамаатайхын үеэл ах болоод ингээд гуруулаа нэг дор амьддаг болоод кинон тоглож байсан. Тэгэхэд энэ хоёр чинь ингээд зураг авалтын дунд ингээд энийг л идэг байсан. Тэгэл би ч гэсэн болооч та битээ маазраад байл та одоо зураг аав энэ төр гэлэг. Сая бас тайз нар гэл бэлтгэл сургалт явж хад бас энэ хоёр чинь би би нэг хараа л энийг гэдэг. Тэгээ энэ хоёр сүлдөө бүр одоо би би нэг харж инээс сургал сүлдөө ихнэр нөхрийн дүр тоглож байгаа. Тэгээ энэ хоёрын дэр ихнэр нөхөр болж байгаа хэсэг бол үнэхээр одоо бид хэдийн үртэл илгийг авч цухтаагаад байгаа. Үнэхээр гайхалтай. За энэ нэгт маш сайхан тоглолт болж байгаа нь тодорхой. За сөрөлт минь би одоо чамайга сөөе гэж дууддаг. За одоо энэ хошин урлагтай бол өөрийн чинь нэг олон сайхан дүрүүдийн үзэгчд мэдэн гівчэг. Түүнээсээ илүү маш сайхан дуулдаг гэдгээрээ мэддэг. Би ч бас өөрийн чинь нэг фэни нэг юм байгаа юм. За аз жаргалыг шеэрл гэдэг одоо энэ манай эмоцтой хамтарч байгаа энэ тоглолтын дээр бас нэг гоё клип хийсэн байх шүү дээ. Энийн талаар ярилвал бас нэг дуучны талаар холбогдуулж асууж байгаа. Маш сэтгэл хангалуун байна, хаппи байна, гоё байна. Тэгээд ийм үйл явдал болно гэж бодож төсөөлч явсангүй. Тэгээд үеийн найзууд цуглаад гоё хошин урлагийнхаа одоо эзэмжсэн энэ мэрэгжил энэ чиглэлээрээ ингээд хамт уран бүтээл хийж чадах их баяртай сайхан байна. Тэгээд хайрлсан болохоор гээд тоглолтондоо зориулж бид нар бас шинэ дуу хийсэн. Өнөөдөр нараа маргааш сараа
тийм ээ. Тэгээд энэ дууны өөрө урсгал нь бол pop чиглэлээ тийм ээ. Pop одоо тэр чиглэлийн эстрад гэхэр болохгүй юу тийм ээ. Энэ болохгүй юу. Ийм суугаар тэгэж ярьж болохгүй. Тэр тусмаа ийм суугаар уу? Нийт юм бол биш тийм ээ. Тэгээд дууга хийсэн сайхан клип хийлээ. Бүх зүйлийг бид бүхэн өөрсдөө хоорондоо ярилцсан. Энэ гоё юм, нэг гоё юм, хамтарч байгааг нэг гоё юм нэмэл байна юусе. Хиний ч үзэл бодол одоо бид нэр тулахгүй. Темко жил над үзэл бодлоо тулахгүй. Төөдөх над тулахгүй. Над таалагдахгүй шүү дээ. Бид чи хоорондоо ярилцсан. Ам мөрийн. Өвгүй, өвгүй тэгхгүй. Би ийм юм хийнэ гэж боддгоо юм. Би ийм хийх гэж хэдүүлээ нийсэн гэж бодож байгаа гэх. Тэгэл боо юм болно. Тэгэл эн чин олоолаа яриад шигшээл тунгаагалахар нөө бүгдээрээ хилцгэр ингээд буруугүй болол араас нь бүлээ өсөр байгаа л хэрэг болчих واخхой тий. Тэгээ сайхан дуугаа хийгээд клип хийгээд одоо YouTube, Facebook-оор тандалт одоо залуучуудын сэтгэл төрсөн тандалт маш сайн байна. Тийм болохоор их гоё байна. За баярлалаа. Ер нь бол нэг хамтлаг болгоны нэг барьж авдаг нэг юм ерөнхийдөө нэг баримтлалдаг зарчим мэт чинь Emotes Production маань ерөнхийдөө нэг тийм гоё хөгжмөлөг ийм зүйл баримтлал. Харин энэ удаагийн шоу минь бас залуучуудын сонирхлыг маш их татчихжээ штэ. Онцлог нь юу вэ? За тэгэхээр мэдээч бид нар өөрсдийнхөө бас юм өнгө төрх болсон тий онцлог юм а харуулсан мюзикл наймнууд массах өргөнөр хийж байгаа. За тэгээ тэр дундаа одоо цаг үед яг одоо хийт болж байгаа гадны болоод дотоодынхоо бүхий л одоо хамтлаг дуучтын пародинуудыг бид нар хийж байна. Мөн бас хүний санаанд оромгүй одоо бид хүн тоглолтын дээр уламжлал болгон хийгддэг одоо бүх одод гэж үзүүлбэр байна билддэг. Тэр нь бол одоо рок попын спортын улс төрийн хэмжлэн тий гадаадын хэмжлэн урлаг соёл спортын бүхэл салбараас юм олл старууд буюу олны танил одуудыг нийлүүлээд нэг уран бүтээл болгож гаргадаг. Энэ удаадаачсан бид нар Монголын бүхэл чадварлаг одоо хипхопч, трэпчдийн бүгдийн нэгэн дуун дээр нэгэн тайзан дээр одоо хамтдаа байгаагаар бас үзүүлбэрээ бэлтгэсэн байна. За гэх мэтчлэн ер нь яг мюзикал нэмнүүд бол маш олон байна. За тэгээ дэлгэцтэй хосолсон бас үзүүлбэр номерууд байна. Гэх мэтчлэн ер нь онцлог зүйлүүд бол маш их зүйлийг бэлдсэн байгаа. Тэгээд үзэж амжаагүй хүмүүс байвал ирээд манай ад жаргалыг шеэрэл тоглолтоос ирээд үзээрэй. Мөн тоглолтын дээр азтай үзэг шалгаруулж байна гэх мэтчлэн дээр олон гоё юм байна. Маань байна. Үзэж одоо азтай үзэгчэд 10 цэцэг үзэж шүү дээ. Аамир их бэлэг, аамир их цэцэг ёо. Яа яа зүгээр л ад жаргал хайрыг бол нэр үнэхээр шеэрлж байгаа юм байна да. Манай энэ цаг үеийн шижгэнсэн залуучууд маань ингээд бас ийм сайхан мэдээллийн дагуу хүрэлцэн ир та бүдээс яриа авла цаг зав гарган M-Pop Entertainment News-нд яриа өгсөн залуустаа баярлалаа. Ингээд аз жаргалыг бие биендээ шэйрэлцгээгээрэ гэж хүсье. За баярлалаа. Шижгсэн одоо хүрчих бид хүнээс ингээд ярилцлага авсан бас цаг зав гаргасан чамд бас баярлалаа. Окей, дараагийн мэдээлэлээр дахин уулзнаа. M-Pop Entertainment News Art болон M-Pop Entertainment News эрхэм хүндэд үзэгчтэй та бүхэндээ арт булангаа яг одоо хүрэх гэж байна. Залуучуудтай бодож байгаад ямар ийм гоё урлагийг үзүүлээд аа гэж бодож байгаад өнөөдөр Body Artist Moza та уулзлаа. Moza энэ өдрийн мэндэ. За энэ өдрийн мэдээг M-Pop үзэж байгаа бүх залуустай хүргье. Энэ бүх урлан одоо энэ урлан чинийх үү те? Тийм миний урлан байна. Төгөлдөр хуур одоо уран зургийн хослос ийм гоё урлан байна аа манай урлан. За энэ урлан дотор байгаа энэ зургууд дандаа өөр чинь уран бүтээл юм шиг байна. За миний уран бүтээл манай шавнырийн уран бүтээл гэдэг ингээ халилдсан байгаа. За тэгээд яагаад өөрөөс чинь гоё юм яриа авъя гэж бодсон бэ гэхээр одоо энэ body artist гэдэг урлаг маань одоо сүүлийн үед залуучууд айгүй гоё сонирхдаг болчиход байгаа шүү дээ тий. Тэгэд яг юм хүний биен дээр ямар нэгэн тийм гоё зүйлийг ингээд зурхлаар ингээд илүү их гоё болж хүрдэг тий. Сүүлийн үеч гэсэн залуучууд маань айгүй их тийгэж одоо зуруулаад явуулдаг болсон шүү дээ. Энэ талаар таны бодол ямар байдаг вэ? Одоо бол яг body art бол Монголд одоо яг эд хөгжиж эхэлж байгаа үе нэ л да. Тэгээ body art гэдэг маань өөрөө яг хүний биеийг бас урлаг гэж үзэж байгаа. А тэгээ урлаг дээр бас хүний биеийн урлаг дээр одоо уран зураг илэрхийлж одоо гаргахыг бас body art гэдэг байгаа. Тэгэхээр зөвхөн одоо зурхаас гадна одоо шивээс бүх төрөл орно тий body art дээр. Аа тэгээд одоо ингээл гадар явж байгаа чи аюугаа ийм юм зурулээ. Би ч бас ингээл явж байгаа л нэг гой зурулмаар санагддаг шүү дээ. Одоо бол гадуур одоо янз бүрийн арга хэмжээ болохоор хүүхдүүд ингээд залуучууд ялангуяа ийм өнгийн тоглолтууд хийлгээд ингийн өдрч гэсэн хосоороо ч юм уу энэ хоёр хазар дээр ч юм уу те ингээд ижилцэж аягөх тоглуулж зургаар зурулж байгаа л да. Тоглолт маягийн гэсэн үг. Тийм. Тэгээ ер нь тгээ явж байгаа хүмүүс ч гэсэн аягүй сонирхолтой харагддаг шүү дээ. Өөртөө аягүй кайфтай. Тэгээд нөгөө залуучууд ч аягүй тийм чөлөөтэй сэтгэдэг шүү дээ. Тийм болохоор аягүй тийм чөлөөт абстракт чиглэл рүүгээ ер нь body art хийж байгаа.
Тэгэл ингээд хосууд энэ төр бол ингээд энд дэ ч юм уу тал тал зүрх энэ төр одоо зурулаад л явж байна. Тийм. Гэхдээ яг зүрх энэ төр зурснаас одоо яг юм нэг чөлөөт стил өнгийн тоглолтууд одоо яг тухайн үеийн ямар хувцс юм чинь тэр одоо хумсаа бодсон өнгө ч юм уу те тэрийг нь асуулж байгаа шууд нүрэн дээр нөнгөөр тоглолтог байхгүй юу? Тэр би жоохон битггүй байна л да. Тэгэхээр би одоо үзүүлнэ л дээ. За за. Харин энэ өнгөний тоглолтыг нь мэдгүйс одоо та надад үзүүлэх нь манай хипхоп үзэгчдэд үзүүлэх гэж байгаа юм байна. За маш гоё мэдээлэл болох нэ. Тэгэхээр үзүүлэх гэж байгаа модель охин би доодад авчирсан байгаа. А тэнд нэг хөрхөн охин байсан уу? Тэнд охин манай болоо. Тэгэхээр одоо яг энэ өнгө нь хосолсон одоо тий чөлөөт гадуур яг ингийн ингээд явхад их тохиромжтой тийм бодлт хий гэж бодчих юм. Би өөрөө их айгүй хөрхэн тийм гой нүдтэй өндөр хөрх ахын багаж. Тэгэхээр ерөнхийдөө өнгө ер нь ямар ч хүнд айгүй гой зөгтөг болохоор. Аха. За. За би одоо ерөнхийдөө бол абстракт ямар нэгэн дүр дүрсэнд баригдах гоогаар зурх гэж байна. За энэ бол яг нөгөө биен дээр боддог боди арт тий. Ууш байна. За хоёул үсээ ингэж аваад би ингэж аа энэ өмс суцтаа бас ингэж ижилсүүлээд ингэж яг зөв. Ерхийг ойлголтыг ааа а би нэг юм зүйл саналаа нөгөө одоо гадаад дотоодтой аягүй гоё олон тоглолт чавнууд болдсон штэ тэрнэр ингээл аягүй их гоё ингээд зурцсан юм хүмүүс ингээд явж идэж штэ тий ямар гоё юм бэ энэ залуучууд өстө гоё харагдчихын да гэж боддог яг тийм мэдрэмжийг өгч авах шиг байна тий тэгэхээр ингийн өдрч ингээд хорин ямар гоё юм бэ яг нэг зориулаа зурцсан тий ааа тий нэг стил одоо маяг бол орж ирэх гээд нь шүү дээ тий. Тийм байна. Яг нэг юм чөлөөт. За энэ дээр жоох юм гэдэг. За тэгээд. За энэ бол ингээд би торгу угаагаал арилчин. Тэгээд ингээд яж алнаа. За ингээд харж байгаад өөрөөс нь харж байгаа нэг жоох энэ юм. Ийм их бодол хийж болж байгаа. За энэ нэг ганц онсон энэ тэнд нэг жоох. Мооза сая энийг зүгээр зохиож байгаа юм уу? Шотлаа тий. Зохиогоод л яаж вэ? Яг хөө тэгээд би бүхэн бие дээр яг ийм абстракт тоглолт хийчээ. Дээр нь цэцэг ч юм айгуу тий нарийн ажиллагаатай бас тий зураг зурхын бол их гоё харагддаг л даа. Яа, дүнгэц. Одоо тэгээд яг энэ дээр нь би энэ зэгт нэг жоохон бугуйч маягийн юу хийчих гэж одоо тэн л даа. Тий нэг юм байдгүй. Хэн болгонд байхгүй. Тэгэхээр одоо бавтагдашгүй гэсэн үг. Бугуйч юм уу тий? Гараа жоох маш алга. Аа энэ цамцанда хөрхгүй хат бий байтал тийм ээ. Яа. Гоё юм аа. Ямар гоё юм бэ. Ингээд. Ишээр гэж хараа. За тийм. Манай модель охин чинь зулаа тий. Тий. За ингээд яхаар ерөнхийдөө бол хатгийн жоох юм тийм. Яа. Тэг ингээ яагаад фантазлаадас ерөнхийдөө яаж л яаж болно. Гэхдээ яг дан ингээ яв яваа болчул онцгой ч синкертэй ч юм хайлаад ингээ тахсан. Зүгээр л ганц минутын дотор л хийж байгаа юм. Тий, ерөнхийдөө олол ингээ хурдан гэсэн учраас айгаа хурдан гарахыг хичээлээ. Айгаа гоё ямар санагдсан бэ гэхээр одоо сая ингээ манай модель охин минь зүгээр л энгийн зулаа байлаа штэ тий. Тэгээд сая яг энэ уран бүтээлийг хийгээл дууссан чи ямар гоё стилтэй юм бэ? Ямар гоё ингээд хотын юм нэг тийм нэг гоё мэдрэмж төрөөд энэ да. Тэгээд жоох ингээд уусаад ерөнхийдөө тоглолт хийвэл хийн ингээд хүзүүний зүйлт мөлдөрт ингээд хийчихдэг хэвгүй юу? Тэгэхээр чин дандаа нэг юм биш ингээд зүйлтэ асайлал өнгө өнгөөр зуруулаад бас явах боломжтой. За баярлалаа зулаа. Нэр өстө гоё юм аа. Алита. Яа, чи ингээд гоё зогсолтой амар зүг харагч штэ. Тэгээд яг ийм өнгөөр бас ингээд хүүтэн өнгөөр урал муралаас ингээд очдог хэвгүй юу? Тэгэхээр бас ерөнхийдөө бас гоё юм. За зулагийн хувьд өнөөдөр жоох энгийн юм бас хийжлээ. Айгаа хурдан гэсэн юугаар. За баярлалаа. Баярлалаа зулаа. Ингээ гоё мэдрэмжийг төрүүллээ. Одоо тэг чамайг хараад сохид бүсгэчүүд маань яг ингэж ийм гоё бодлтыг хийлгээд бас хотын удамжаар ямар нэгэн тийм гоё шоу цингэнд очих юм сэтэл төрсөн балаа гэж бодчихно. Баярлалаа. За баярлалаа. Тийм шүү. Ерөнхийдөө бол боди арт гэдээ яхаар бас шивээс нарийн юмнууд бас хийлдэ. Айгуу удаан цаг зарцуулсан. Айгуу хүнд өгдөг. Охтод маань ерөнхийдөө бүтэн биеэр хийлэхэд бол нилэн цаг шаарддаг. А би сая нилэн жижиг хэсгийг маш хурдан зүгээр ингэж үзүүлсэн учраас маш хурдан гарлаа. Мозо бол одоо маш олон боди арт хийдэг л дээ. Зүгээр нэг хүний ирвэс олгож хувиргадаг. Зүгээр нэг хүнийг муур болгож хувиргадаг тий. Тэгээд тэр олон бүтээлэд чинь мэддэг учраас энэ гоё
арт болон дээрээ бас энэ гоё урлагаас нь танилцуулъя гэж зорж ирлээ. Тэгээ саяны ингээ харахад зүгээр энгийн хувцлаад ирэх юм ирлээ заа юу. Ямар нэг эмгтээ зүгээр энгийн хувцстай ахмад тэр хувцсыг маш гоё тоглоулаад дээр нь гоё зураад ингээд зөвөн гоё юм стилийг бүрдүүлж болох юм шүү дээ. Тийм баярлаа. Ингээл шоунд го го өнөөдөр өстө гоё өдөр байх нь гэх нэ шүү дээ. За ингээд энэ богинохон хугацаанд энэ том урлагийг бас багхан ч гэсэн үзэгчдэн сонирхолж өгсөн Моза танд баярлаа. За баярлаа. Танаа телевизэг үзэж байгаа нийт залуустаа бас амжилт төсөө. За, Empop Entertainment News Art болон гараа энэ өрөөд өндөрлж байна.